Адманимбогийн Батэрд намрагт. За, сар шинийн барилдааны үеэр мөн Эрдэнэ тивэр шампан, Улаанбаатар хувьс компаниуд, Монгол бүхийн одоо үе үеийн дэмжигч, ивээлэгч ийм үндэсний үйлдвэрлэгч шампанууд, Эрдэнэ тивэр компани модон онин жилийн ёс чудагтай бөхөөр Хэнтий аймгийн Өмнөдгэр сумын Ариад даяар дурсагдах далайн эрен дархан аварга Монгол улсын хөдөлмөрийн баатар. Үзүүлсээр байна. Монгол улсын хөдөлмөрийн баатар, аав хүү анхны Монгол улсын хөдөлмөрийн баатар, та сайхан бэлэвч байна уу? Аа, сайхан бэлэвч байна. Сайхан байна. Сэтгэл өндөр. Монголын уламжлалт түмэн олон оршин тогтноцгийн бэлэгт болсон цөөхөн баяруудын нэг бол цагаан сар. Энэ баярын талаар та ямар сэтгэлдээ байна? Өнөөдрийн бөхчүүдийн өнгийн талаар ер нь ямар сэтгэлтэй байна? Ер нь бага байхдаа спортын дорн тий аавыгаа дагаад бөхтөрдөг байлаа. Тэгээд дараа бөхчүүд маань хувцас өрөөнд тэгээд барилддаг. Тэгээд тэрийгээ бөхчүүлдэг байсан даа. Тэгээд өнөөдөр сайхан бас хэдэн жилийн дараа ингээд сайхан бөхтөрөөд бөхөө хийж байгаа сайхан байна. Ер нь энэ барилдааны өнгийн талаар ямар бөхчүүд өнгөтэй байх шиг байна? Дээр нь аавтайгаа нэгэн үед одоо зүлэг ногоон дэмжиж чимж явсан ах. Тэгээ одоо өнөөдөр ахмад хүмүүсийн манай одоо цагаан сарын баяр тэр ахмадаа хүндэтгэл үзүүллээ. Одоо ер өөрөө аварга учраас одоо аварга арслан болоо энэ жилийн цагаан сараараа сайн барилдаарай гэж хэлмээр байна. Хүсэж байна. Монголынхаа ард түмэнд цагаан сарын мэнд. За.